Монгол Улсын засаг захирга нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль яс. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаан 46-1. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааны зохион байгуулалтын үндсэн хэлбэр нь хуралдаан байна. 46-2. Иргэдийн төлөөлөгчдийн болон нийтийн хурлын ээлжид хуралдааныг улиралд нэг удаа хуралдуулна. 46-3. Аймаг сум нийслэлд үүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид бус хуралдааныг нийт төлөөлөгчдийн 3-1-ээс доош хүн саналаар эсвэл хурлын зөвлөл, хурлын даргын санаачилгаар хуралдуулна. 46-4. Иргэдийн нийтийн хурлын ээлжид бус хуралдааныг хурлын зөвлөл, засаг даргын санаачилгаар эсвэл баг хорооны сонгуулийн ирэх бүхий иргэдийн 10-аас доош хувийн санал болгосноор хуралдуулна. Иргэд саналаа гарын үсэг зурх хэлбрээр илэрхийлнэ. 46-5. Ээлжид сонгуулийн дүнг өргөн мэдүүлсэн өдрөөс хойш 14 онгийн дотор тухайн шатны сонгуулийн хороо иргэдийн төлөөлөгчдийн хурлын ангадугаар хуралдааныг зарлан хуралдуулна. Ангадугаар хуралдааныг хуралдаанд хүрэлцэн ирсэн насаар хамгийн ахмад төлөөлөгч даргална. 46-6. Ангадугаар хуралдаанаас бусад хуралдааныг тухайн хурлын дарга хуралдаан эхлэхээс 7-оос доош хүү хонгийн өмнө зарлан хуралдуулна. Хуралдааныг хурлын дарга түүний эзгүүд хурлын даргын санал болгосноор төлөөлөгчдийн аль нэг нь удирдана. 46-7. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанд тухайн хурлын нийт төлөөлөгчийн олонх нь хүрэлцэн ирсэн бол хуралдааныг хүчинтэд тооцно. 46-8. Хүндэтгэн үзэхээс бусад шалтгаанаар хурлын төлөөлөгч хуралдаанд оролцохгүй байх түүнийг орхиж гарахыг хориглоно. 46-9. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны дэгийг тухайн хурал өөрөө тогтоож, тогтоолоор батлана. За, иргэдийн нийтийн хурлын хуралдааны хурлын үйл ажиллагааны үндсэн хэлбэр нь хуралдаан. За, одоогийн энэ хуулиар бол аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал бол улирал тутамд нэгээс нэг удаа хуралдана гэж хатуу заасан байгаа. Өмнө нь бол одоо жилд нэгээс доош хүч юм, хоёроос доош хүч гэсэн юм хугацаа байсан шүү дээ. Одоо энэ бол улирал тутамд нэгээс нэг удаа хуралдана. Мөн төлөөлөгчийн санал, хурлын даргын санал, холбогдох засаг дарга болон зөвлөлийн саналаар ээлжид бус хуралдааныг бол хийж болно. За, эндээс харахад бол юу гэхээр одоо өмнө байсан тохиолдлуудаас бол иргэдийн төлөөлөгчдийн хурал илүү олон удаа оролцохоор болж байгаа юм. Яагаад ингэж илүү олон удаа оролцохоор болов гэхээр өмнө нь бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааг бол тасралтгүй үйл ажиллагааг иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид бол анган явуулдаг байсан. Одоо бол тэргүүлэгчд гэсэн юм зүйл байхгүй. Өөрөөр хэлбэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхийн асуудлыг бол өмнөөс нь шийдэх ямарваа нэгэн бүтц байхгүй гэсэн. Ийм болохоор бол одоо тухайн орн нутагт тулгар асуудал тулгараад гараад ирсэн тохиолдол бол ямар ч тохиолдол энэ дээр л хугацаа харгалцахгүйгээр иргэдийн төлөөлөгчдийн хурал оролдож ил шийдвэр гаргаж явах хэрэгтэй. Өмнөхтэй адилхан одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын өмнөөс тэргүүлэгч шийдвэр гаргаад дараа нь хурлын хурлдаан болохоор түгээрэ баталгаажуулдаг гэсэн энэ зарчим бол одоо байхгүй. Анхдугаар хурлдааны хизээ хурлуулах вэ гэдэгт нэлийн онцлог зохицуулт энд л орсон байгаа. За, иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн дүн өргөн мэдээлснээс хойш 14 хоногийн дотор тухайн шатны сонгуулийн хороо иргэдийн төлөөлөгчдийн хурлын анхдугаар хурлдааны зарлан хуралдуулна. Сонгуулийн хороо. За, энэ бол бас одоо манайд бол өмнө нь олон тохиолдол гарч ирсэн да. Одоо өмнөх хурлын дарга ч юм уу өмнөх хурал нь одоо анхдугаар хурлдааны зарладаг байсан. Үүнээс болоод өмнөх хурал нь хуралдаанаа зарлахгүй дараад алга болчихдог. Төвөө чарахгүй үгээрээ юу барьцаалаад улс төр хийгээд хуралдааныг эхлүүлэхгүй байх. Одоо жишээ нь нэг намаас нөгөө намд одоо нам нь олонх болсон тохиолдол хуралдааныг эхлүүлэхгүй байх зэрэг ийм хүндрэл гарч ирсэн. Одоо бол энэ бол өмнөх хуралдаагаар ямар ч холбоо байхгүй, зөвхөн тухайн шатны сонгуулийн хороо л энийг бол зарлан хуралдуулна гэсэн үг. Анхдугаар хуралдааныг бол мэдээж хэрэг тухайн хуралдаанд оролцож байгаа насаар хамгийн ахмад гэсэн бол даргалан явуулна.
өөрөл хурлын хурлын даргаыг сонголтлох сөхшөд гэдэг юм. Тэгээд дараа нь хурлын даргаа сонголоо. Хурлын дарга цааш нь хурлынхаа үйл ажиллагааг удирдах чиглүүлээд явна гэсэн үг тийм. А бусад хурлтаа байна. Анх дугаар хурлтаанаас бусад бүх хурлтаа нэг бол хурлын дарга бол хурлтаа эхлээс 7-оос доошгүй хоногийн өмнө зарлсан байх ёстой. Зарлан хурлдуулна. А хурлтааны бол бус хурлтааныг бол хурлын дарга болон хурлын даргаын эзэгүүд бол одоо төлөөлөгчийн аль нэг нь бол энэ хурлыг бол удирдах ёстой. Иргэдийн төлөөлөгчийн хурл бол одоо хурлын хурлдаан бол нийт төлөөлөгчдийн олонх нь ирснээр бол хүчинтэй болно. Нийт төлөөлөгчдийн. А ер нь бол одоо хүндэн үйлс шалтгаангүйгээр иргэдийн төлөөлөгчдийн хурлд хүрэлцэн ирэхгүй байна. Хурлын хурлдааны орхин гарахыг бол төлөөлөгчдөд бол хоригдсан байгаа. Манай ойлоороо тий. За иргэдийн төлөөлөгчдийн хурл бол өөрийнхөө хурлдааны дэг бол өөрөө тогтоодог. Хурлдааныхаа дэг өөрөө тогтооно. 47 дугаар зүйл. Иргэдийн төлөөлөгчдийн хурлд асуудал оруулах эрх 47-1. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын хороо төлөөлөгч тухайн нэгжийн засаг дарга асуудал санаачлан хурлд хилэлцүүлэхээр оруулах эрхтэй. 47-2. Энэ хуулийн 47-1-д заасан саналд холбогдох тооцоо судалгаа, лавлгаа гарах шийдвэрийг төслийг хавсаргаж хурлдаан болохоос ажлын 2 өдрийн өмнө хурлын төлөөлөгчдөд тараах бөгөөд энэ шаардлагыг хангаагүй асуудлыг хурлдаанаар хилэлцэхгүй. Иргэдийн төлөөлөгчдийн хурл бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын хороо асуудал оруулж болно. Тухайн нэгжийн засаг дарга асуудал оруулж болно. А хурлын төлөөлөгч өөрөө асуудлыг санаачлан хилцүүлгээр оруулах юм эрхтэй байгаа тий. А ингэхдээ бол ингэж асуудлыг оруулахдаа бол тухайн асуудал нь бол холбогдох тооцоо, судалгаа, лавлгаа, шийдвэрийн төсөлтэй ингээ орох ёстой. Үүнийг бол хурлдаан эхлээс 2-оос доошгүй хоногийн өмнө төлөөлөгчд бол тараасан байх ёстой. Өөрөөр хэлбэл зөвхөн хурлдаан эхэлцээ нэрцүүлж хагаад ийм хилцүүлээгээд ингээд явах бол энэ бол тухайн хурлын хилцсэн тэр хурлын эрх болоод явчихна. Өөрөөр дараа хойшлуулна уу? За хилцээ да гэд ингээд яа нэ энэ бол тухайн хурлын эрх болж байгаа юм тийм.